Нэг бодчих. За, тэ нэг бодчих. Нэг бодчих. Тэг нэг бодчих. Намайг чачам. Хин? Чачуна. Би Тий. уяна уяна чичээ. Юу нь хамгийн гоё юм? Найзаж. Найзад уу? Хэд найзтай? Чавын найзчээ. Найзтай болсон уу? Болсон. За, хэдэн найзтай болсон бэ? Чавын найзчээ. Сондор. Сондор хэдэн настай? Аа. Дөрөв. За, энэ ингээд цэцэрлэгт байх гоё юм уу? Гоё. Юу ийдсэн? Гоё гоё юмцэн. Өөсөж гин үү? Нүшгүй байна. Өөшгүй байна уу? Жилжавтай гоё. Нашаа. Хөөжээж. Яг нүм байна. Чам кэн гэж яа. Хөө. Чам кэн гэж яа. Чам кэн гэж яа. Мама зэ. Чи янанан гача гача гачамо. Гача баяажино. Чимэно. Оо би. Чам кэн гэж яа. Чэнүнэ. Чэнүнэ. Чи хэзээ настай? 3 настай. 3 настай. А би чи гача гача гачамо. Тэ. Чимэ. Чи гача жуучмо. Хм. Онцмо. Онцсон. Харцээ. Чи бэ байшаа. Байруулсан. Байшаа. Чамо. За, Нархан совил 2022 оноос эхлээд одоо энэ жил бол 5 дахь жилдээ үйл ажиллагаа явагдаж байна. За, энд бол хүүхдүүд нэг ээлжиндээ 50 хүүхд авдаг. За, өглөө хүүхдүүд цэцэрлэгтээ ирэхдээ автобусандаа суугаад ирээд, за, тэгээ өглөөний дасгалаа хийгээд, гараа угаагаад цайндаа ордог байгаа. За, цэцэрлэгтийн өдрийн дэглэмийн дагуу үйл ажиллагаа явагддаг. За, өдөрт бол 5 хоолтой. За, тэгээд хүүхдүүд 10 цагаас барайндаа ордог. За, барай цэцлэг нь бол аймгийн нэгдсэн эмнэлгийн сэргийн засах эмчилгээний совилагч нар, өрхийн эрүүл мэндийн төвийн боломжит анагаах ухааны эмч болон совилагч нар барай засал хийдэг байгаа. За, барайгаар бол бүтэн биеийн барай, хэсгийн барай, толгойн барай, за, сүүн барай, тэгээд цэгэн эллэг, халуун чулуу, төөнөр гэх мэт эмчилгээнүүд бол хийгддэг. За, тэгээ тэрнээс гадна бол хүүхдүүдийг чирэгжүүлэх зорилгоор хар цай, шар ус, шар сүү, одоо болгоны ясны шүлэнд бол оруулдаг байгаа. За, совилолд бол хамрагдсанараа хальцангуй хэвтэлтэл буурдаг. Тэгээд амьсгалын замын өвчнөөр өвдсөн ч одоо хүндрэл багтай, тийм хатгалгаа өвдөх нь бол багасдаг, тийм бас сайн талтай байдаг судалгаагаар. За, намайг Ариун гэдгээ. Би нэгдүгээр цэцэрлэг тооч хийдгээ. Одоо 30 хэдэн жил тооч ажлыг хийгээд Нархан цэцэрлэг дээр 3 жил болж байна. Тэгээ өглөө хүүхдүүдтэй хүлээж аваад, өглөө хүүхдүүдтэй сүүтэй будаа өгдөг. Өдөр 11-ээс сүү өгдөг. Өдөр 1 2 дугаар хоол өгдөг. Өдөөс хойш хүүхдүүдтэй каш, заримдаа тараг, тийм хоолоор үйлчилж байна. Одооныхоо өдөөс хойш хүүхдүүдэд одоо сүүтэй каш өгөхөд ингээ буцлагж байна. Оройных нь. Кашн дээр хэр дуртай? Дуртай, дуртай. Дуртай иддэг. Каша.